Хилийн цэргийн дугааранг өглөөний ээлж хүлээж авахд бэлэн. Байлдаг лавг дөрж харуулын бариг сулал. Гүйцэтгэе. Лавга хой хой. Яасан? Өнөөдөр найзынхаа оронд ээлжинд гараад өгөөч. Яах гээд байгаа? Чухал хэрэг гарчаад байна. Үгүй чадахгүй чадахгүй. Шүнжэнгөө нойргүй онцлох чи. Гуйчтэй хөөе ганцхан Өө юу ихэ хүн өрөөлдүүлээ айчих юм да. Оо. Өө. Дэмий гонцгой. 1 2 1 2. Байлдагч мөг бат. Би. Над дээр Яасан? найзынхаа оронд ээлжинд гарчиж. Аа? Чухал хэрэг гарчаад байна. Гуйч. Лай лай лай. Ой ой. Оо. Хөдгүй юм. Чи өнөөдөр бижүүрт байгаа юм уу? Ааха. Ааха бахта яах вэ? Заваа штэ ингээд. Жон хэрэгжилтэй байл та. Гудамд явж байгаа юм ааш штэ. Бид нар өөс цэргүүд бид хилээ манжгаа эр цэргүүд заяа ойлгож байна уу? Жижиг үртэй юу? Амралтын үе, ажлын үе нэг жоо ялга салгамаар шүү чука ойлгож байгааз? Тийм ээ. Тийм ээ. Зүрж яриад хааш юм. Ойлгож байна уу? Ойлголоо. Тийм үү? Тийм. За юу? За гэд. Тодорхой тойчны баймаар ш. Ок уу? Ок. Yes. Yes. За маяглаад. Жоо наадахаар тэг наадаад идэв шүү дээ. Дарга харагдсан уу? Гөө. Хайртай дарга маань хаагур байгаа юм л доо. Даргатайгаа уулзъя да. Шагаа. Авчиг чи. За шагаа. Хөөе. Яава. Чухал хэрэг гарсан. За. Манай эхнэр үү штэ. 3 цагт аймгийн төвд хийсвэрт ороо төрөх гээд байна. Хүү ямар гоё. Харин тий чөлөө авах хэрэгтэй. Тэг аваач. Гэ би ингээ харуулт гарчаад хахаар яаж явах юм бэ? Өөргөн зогсоогоод авд юм байгаа үстэй. Болохгүй байна. Яац? Та дээгүүр доогуур ярьж байгаа дүүдээ чөлөө авдаг. Тэхүү. Би юу? Тий, би өөр хинээс гоох юм ямар. За ёстой бүтэхгүй. Би даргаас очиод энэ боловчлооны ихнэр төрөх гээд байгаа юм та нар чөлөө өгчөөш. За хар хүний аж ахуйр шар хүн гэж чи юу вэ? Амтгүй хоол хийд юм ээжэж ажилгүй болов. Ардлын чи орон тооны хүмүүс зөндөө байж шүү гэдэг айгүй хөөгдөн. Чи би анхныхаа хүүхдийг төрөхт нь хажууд нь байна гэж бүр амлцсан байхгүй юу? Үгүй алтан шагаад хэлээч. Алтан шагаад дарах хоёр чи хооронд их зурдсан шүү дээ. Сай сайхан ажил явж байна л та. Тэр хэлэхгүй яасан. Би ярь нэлж чадахгүй байна. Та хэлээд өгөө. Тэгэлтэй их чи гуйж штэ тэхүү. Алтан шагаа намаа яг тоогооч. Харин би алтан шагаа тоодог байхгүй. Тэгээд бидний цаашаа хүн амьд хэлчихээрэй хөө. Алтан шагаа чинь намуунаа цайн. Аа болох юм байна. Аа намууна. Би намуунаа тэлээд, намуунаа алтан шагаа тэлээд, алтан шагаа дарга тэлээд, тэгээд чам чөлөө. Болох юм байна, болох юм байна. Намууна угаасаа өртөө хичээ. Сайн гуугаарэ. Имэрээ. Сонсохгүй. Яас яас гэдэг байгаа юм бэ? Аа? Манай аав тоогооч. За. Ээж тоогооч, ах тоогооч, эгч тоогооч, би өөрөө тоогооч. Харин манай дүү их өөр Оо шүү дээ. гэр бүлэрээ тоогооч нар юм уу? Ээ, харин манай дүү өөрөө сурагч. Ямар мэргэжлээр сурдээ? Тоогоочор. Тэнийг юм уу аашиж шүү дээ. Ялгаагүй тоогооч юм биш гэр бүлэрээ. Тоогооч болоог байгаа юм чи өөр л гэж. За чи сайн уу? Сайн чи сайн. Ажил гайгүй шүү. Ажгүй шүү. Хоолоо игээл байна. Би одоо гайхаад идэх юм ш. Та хоёроос чи хоёулаа адилхан одоо энэ анги тоогооч нар шүү дээ, тий? Тий. Тэг яагаад хоорондоо юм ялгаатай харагдаад байна? Үгүй чи хүн л юм чи өөр байж шүү дээ. Юу яриад байгаа. Гэхдээ би одоо гайхаад идэх юм. Яасан? Нэг нь одоо ингээл улам ингээл царайн жавх гажаал улам царайн шингэрэл улам дээшгээ яваал ингээл улам гоё болоод байдаг аа. Нэг нь одоо ингээл улам одоо ингээл улмал болоод байна да. Улам нүнжигтэй болоод байна гэж юу? Буян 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 За буян. одоо боёо юм бага байдээ одоо тэгээ за за за. Өш би нөгөөдгөө чи дараад хэлсэн шүү. Үу за. Дараа тэгсэн зөвшөөрэй гэж хэлээ. Манай ингээд тоогооч нарын бас одоо олон ингээд цэргүүдийн төмөс арилгаад ингээд төмөс арилгасаар гар хуруу нэвтрээд байна. Төмөс арилгач машин ингээд шийд энэ угаасаа эвдэрсэн байж тээ гар бол тийм үстэй чи. Тэгэд ингээд төмөс арилгач машин шийдээд өгөөч гэсэн дарга тэгье гэсэн. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Болцоо тэр Яах гээд байгаа юм бэ? Төмөс арилгач машин байж хат чаа. Хаана вэ? Энэ намуна гэд байж шít. Хүү, шаал дими юм санаа зовж Та нар байгаа. одоо нэг- Онгоо яриа, онгоо яриа. Тат чиний онгоос одоо тэг ерөөсөө инээдэн байдаг юм да. Юу шинэ онгоо юм уу? Шинэ онгоо. Тий. За яг сонсъё доо. Аа. За. Нийгэр бие наран чарж гинэ. Аа. Дугаа. Дээрээс нэг заваа энийг хий. Тэнийг юм уу аашиж. Аашид ийгрүүд наранд бие шарж болохгүй яатсан юм. Яагаад эдгээр чи хар юм чи яаж шарах юм? Ааш арьс өгний үсэл гаргаад байгаа юм яагаад? Шаардлага өгöd ямар хамаатай ямар. Чиний биеийг шараад байгаа ш ямар. Чиний нарнаас чи авч шараад байгаа ш ямар. Хүү уурлаад байгаа юм уу? Уурлахгүй яадаг. Хаашаа бид нар болохоор заавалчгүй наранд бие шараад хөөрхөн амьтад негрүүд яагаад наранд бие шарж болдгүй. Обама Обама Майкл Жордан мордыг доромжлоод байгаа юм уу яагаад гэх юм? Мундаг улсууд байгаа шүү. Ойлгоо сонсоод уурладаг хүнийг анх удаа авч Навчаа навчаа навчаа. Энэ онгооны чи хамгийн гол нь инээдтэй хэсэг нь хаанаа вэ? Ямар ч логикгүй байхгүй, ямар ч инээдэн байхгүй. Бодооч. Шагаа. Би чамд нэг онгоо ярьж өгье. А за чи яваа юм уу? За. Нэг шумуул байдаг байхгүй юу? За тэр шумуул яадгаа. Нисэж явж гинэ. За шумуул нисээд ахтай яах вэ? За тэгээд аа. Үгцээ. А тэгээд аа. Тэгээд юу тэгээд гэж дуусчаад байгаа чинь. Оо дуус. За за за. Чи онгойг яаж ингэж нисч яваад үхээд байхтай яг л яг л вэ? Онгой ярья. Дахиад уу? Тий. Ямар мохоо олоо онгойс. Дахин шинэ онгой юм уу? Тий. За яаж сонсъё. Бүр сүүлийн үе онгой. За. Өнкрүү шиг дүүжилж гинэ. Дуа. Тэнийг юм уу хаашиж. Энд чи тэнийг юм биш үү? Тэр угаасаа бөөр геймийг хаанаас нь яаж дүүжлэх гээд байгаа юм? Тий. Чимэг. Нэг заваа энийг хий. Тэрийг заавал дүүжлж яах гэдэг өөр геймд гурлан борцгийг. Тэр өнкрөөл явж идэг чамд ямар гай болсон юм? Тэр чинь тэтгэр тэр чинь өөр геймд авдрын ёроолыг гаргасан атга гурлаар хийсэн тэр арай ч өгөж болсон тэр баа. Тэр өнкрөө явж идэг. Өөрөө нэг гурлан бүтээгдэхүүн хэрэглэдэггүй юм шиг хааш идэх юм уу дормжлаад байгаа мó яагаад гэх юм? За тийм байна. Ямар ч инээдэнгүй онгой ярих юм. Шагаа бити уурлаа. Би хардаа ямар ч инээдэн байхгүй. За би чамд гоё инээдтэй. За чинийх бол ястаа гоё явах аа. За нэг ялаа байдаг байхгүй юу? Юу гинэ? Ялаа ялаа. Оо тэр ялаа яасан бах вэ? Нисэж явж гинэ. За тэгээд аа за нөгөө шумуултайхаа адилхан. Үгцэн байна. Ямар шумуул? Түрүүний шумуул. Хэдэн юу? Тэд өөр өмнө ярьсан шүү дээ. Өмнөх онгойны шумуул уу? Тийм. Хааш хольж яриад байгаа юм уу яхаад. За мэдхгүй мэдхгүй мэдхгүй. Та нар надад явах явахгүй онгой дүүлж үнээсээр байгаа тарих бүр дүүрчлээ ёо. Шагаа. Чамаас нэг юм гуйя. За юу юм? Чи ч нөгөө дараагийн суганы үс тийм ээ? Тийм. Сонсоогүй. За тэг худлаа хүнийг дөргиож байгаа тэгээ дараас янз бүрийн бити гуйлгаад байгаарэ. Юу юм? Энэ болор чулууны ихнэр нь одоо 3 цаг төрөх гээд байгаа юм байна. Тэгээ энэ дэр хэдүүл нь хамт олон шиг байж байгаа чөлөө аваад өгч. Тэхүү. Чи ч нэг дарагтаа дотно юм чи? Өө наад чи бүтэхгүй заяа. Нэгдүгürt би дарагтай сүүлүүд харьцахгүй байгаа. Би ч одоо даргаыг харахаараа сандраал ээвч мураад үг наан цанаа ороод бүр бодлоод бүр дэмий юм болдог байхгүй. Наадах ч юм бол ёстой бүтэхгүй. Надаас бити тийм гуй. Бүтэхгүй. Да бас бүтэж магадгүй юм. Тийм шүү дээ чи. Уулзаал үгүй. Би хэлээд үзье. Тэгэрээ. Бараг бүтчих байхаа. Бараг. За түр бараг бүтчих юм шүү. За тэгвэл намнаас 5 5 мянган төгрөг одоо. Би яг бүтнийг ээгүй байна. Яачаад байгаа юм бэ? Магадгүй гэж хүний үгүүд тэнийг юм уу хаашиж. Тэг бүтэх юм уу бүтэхгүй юм уу? Бүтэхгүй. Үгүй намайг хэлэхээр бүтэхгүй болоод энийг хэлэхээр бүтэхгүй. Яад гэж чамд бүтэхгүй гэж хэлбэл. Бүтэхгүй бол яад юм. Бүтнэ. Тэр бүтнэ. Тэр бүтээн тэр бүтээн чамд бүтэхгүй. Бүтээн тэр бүтээн яад яад бүр улаан цагаан дагарсан яад. Бүтээн. Дарга. Ангийн захирагч ирлээ. Баярлалаа дарга. Солио чан мөргс юм уу? Тугандаа мөргөж ийн. Солио мөгөн чис. За анги тавина уу? Оо 50 сайх уу. Ажгүй сайх сайх. Амралтанд байгаа мó хайшаа та нараа. Тогооч навчаа жигсаалаас гарыг. Энэ юу болж байна? Хоёр зэрэг хоолнд ордоод аймаг руу имлэг төрөгдсөн байна. Юу болж байна? Аа. Тэрэнд бол би бол буруу байхгүй штэ дарга. Тэд нар чи өөртөө нөгөө гахаан төгч ирсэн нөгөө нэг шавхраг өөртөө өлөд олоо гэд эцгээсэн байлээ. Гэхдээ нормынхоо хоолноос идээд хорцсон бол би одоо хариуцлага. Гахаа идсэн бол бас хордох байсан уу? Өөх тэгин тэгин хордсон шүү. Энэ заснаа дээрээ цэрэг болгон антин болгон хилээ манжгаа гэдгийг сайн сан мэдүү? За. Ямар янзын хоол игэрээ тийм хүн хордохоор тийм хоол идэг байна. Ой! Ай! Хор. Ай! Давс үжирэн таас ёстой сайхан хоол шүү дээ энэ чи. Хөөш нь гурилтай шүдэн дээр будаа ингээ ичж байгаа юм уу? Гомын ингэж хүч талар твтээсэн байгаа юм уу дээр нь? Сайхан амт сайхан хоол хийсэн байна. Хөрөн даргаагаад юу хэлэх гээдээсэ хэл дээ. Энэ нөгөө шавхруу. Сайхан амттай шавхруу байна. Аа! Чи итгэс үг хэлэхгүй яасан. Гэхдээ хэлэх гэсэн чи тал дуу дуу хор дуугүй гэж орзоод исэн биз дээ. Жасалдори. Энэ тухай нэг ч хүнд хэлж болохгүй шүү. За. Цэргийн нууц. Цэргийн нууц нь арай л өөр л байдаг да тийм ээ. Нууц бол нууц. Аа. Алтаж байгаа жагсаалаас гарыг. За. Застав дээр хэдэн зэрэг 50 хомсон элдэг. Застав дээр нийт Застав дээр нийт 48 цэрэг хонох ёстойгоос 2 цэрэг хордож аймаг руу өргөгдөөд нийт 43 а 50 Сая. 46 цэрэг үлддэг юм байгаа үстэй. Тийм байж. Тийм байж юм шүү. Тэгдэх 46 цэрэг застав дээр голдыг хэн шилж болдгүй юм. Энэ бол цэргийн нууц. Тэгсэн байна. Жагсаалоры. Тэгээ тэгээ. Чи илүү додоо өгнүүдийн яа та. Жагсаалаа царий. Одоо тэгье. Хэдэн цэрэг 50 онсон элдэг. Застав дээр нийт мэдгүй. Хэлэхгүй. Цэргийн нууц. Сайн байна. Гэхдээ захирагч байгаа жихэнд бол хэлж болно. Тэгээ тэгээ. Тэгээ тэгээ. За яах вэ юм. Сайн байна. Зөв. Зүг чичээ. Тоо бодоод байгаа юм ааши. А за за. Баярлалаа. Тоглосон юм аа. Тоглосон за яах вэ? Марын хаалганы та нарыг удахгүй би явуулнаа мэдээ. Өөр болсон болоогүй ажил юу байна? Даргаа. Алтан шагаа танд нэг юм хэлье гинэ. Хэлэхгүй гэсэн. Хэлэх гэсэн. Бодно. Хэлэх юм байхгүй даргаа. За нэг юм байна. Сонсч. Даргаа нөгөө байлгч болор чулууны ихтэн төрөх гээд байгаа юм байна л да. Тэгээд нөгөө нэг надаар нөгөө нэг та нөгөө надад амар сайн байдаг болохоор надаар хэлүүлж байгаа юм байна л да. Хоёулайг бас нөгөө ойрхон байдаг болохоор бас чаавас тэгээд нөгөө анхных нь хүүхд гаргаж байгаа хэлээд өгөөч Чи гэж. одоо ховж ярьж байгаа эмэгтэй хүн үү? Чи асма асма ассан. Чи ад бааж байгаа цэрэг хүн шүү. Тийм. Цэрэг хүн шиг хэлдэг. Тэгэд ийм мэдээг арабтаар яаж хэлэх? Хушаад гойцог. Гүйцэтгэе байдагч болор чулуун төрөхөө самныхын нарсар 3 3 нэгс тул чирний чулуу хэл биш ээ. Биш. Байдагч болор чулуун төрөхөө эхнэр төрөх гээд байгаа хүн таныг очиж төрүүлээд ирэхийг гуйж биш ээ. Биш ээ. Яа чамаг. Биш. Биш. Нөгөө болор чулуу төрөх гээд байгаа юм уу? Эхнэр нь төрөх гээд байгаа юм уу? Та та төрөх гээд байгаа юу? Буу аавн буу. Гүйцэтгэе. Садаач. Чаач мó. Буу аюудаг. Тэг садаач. Хүн хэрэгтэй хин мó. Буу аваад ирэх. Жагсаалоры. Тэгээ тэгээ. Хин чөлөөхгүй. За. Энэ бол Монгол улсын халдшгүй дархан хэл. Энэ хэлийг энгийн манан зогсож байгаа ирчүүдийн эхнэр нь төрлөөх юм бол эх орноо хэмээн хэбэ. Хэлийн зүг юуны тул хэний төлөө цэрэг шүү. Анхны бараа болдоо тучрээ анхны бараа. Тийм энэ дэмтэй байна уу? Хэн жилөөхгүй. Паролыг чангалах Гүйцэтгэе. Юу чи юу яриад байгаа юм бэ? Чи ямар тэнэг логихгүй юм ярьд юм бэ? Аа? Тийм ээ, би Юу гэж юм бэ? Ята сүүлийн нийтэлэн төгчөөд байна. Одоо ингэ төрөх гээд нэг хэлж байна. Би яаж мэдх юм бэ? Би чи ингэ даргын харгалаараа л ингэ зүрхний пульс өөрчилчихдэг аахгүй ингэ. Заримдаа зүрхний тогс сүлдээ дээд удаа явчихдаг шүү дээ. Сандраад байдаг аахгүй би чи ингэ. Би бүр айсандаа инээ төрөөд инээсэнд өмддөө шээжлээ шүү дээ. Аа? Тэнийг юм уу хаашиг? Тэнийг юм. Хаашиг хүн айхаараа инээ дүрдэг юм хаашиг. Миний тухай яриад байгаа юм уу? Инээс айсан бол айсан чигтэл айн үстэй. Би яах вэ? Энэ болор чулууны тухай ярмаар байна. Одоо яах юм? Аа? Би чи анхных нь үш. Ингээ ингээ ингээ. Над нэг арга байна. За. Манай дарга байна шүү дээ. Та нар бод. Бид нар 10 жил байхдаа багшаас дүн ухтаа гэрт нь очиод гуйдаг байсан тийм үү? Багшаас чи сургууль дээр нэгөр гэртээ нэг өрөөдөг шүү дээ. Тэр шиг заяа. Манай дарга байна шүү дээ. Дарга чи анги дээр ингэж худлаад өвчгөндөг байхгүй. Гэртээ бас шал өөр. Гэртээ бол зүгээр нэг жилээсийнхээ өвөө юм аавал байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр гэрт нь очиж гуй. Тэгэл та. Тэгээ. Заавалчгүй чөлөө аван заяа. Эмээ эмээ эмээ. Оо оо оо. Хүүн юм асууя да эмээ. За. Эмээ. Яасан минийх үү? Хүүхэд хаанаас төрд юм бэ? Хүүхэд үү? Тий. Хүүхэд хайраас төрд юм аа минийх. Хараас. Аа. За тэнийг хүн тэнийг айл дуусах юм байна. Эмээ дэлхийн иргэдэг тийм ээ эмээ. Дэлхийн иргэнэ, иргэн иргэн. Оо мө золигч. Бөөхөө архинаас сууц юм аа хаашаа юм. За бүр тэнийг дуусах юм байна. Өвөөдгөө догны. Өвөөдгөө догны. Өвөө нууцаас олжлоо. Өвөөдгөө догноор байна. Баста бэрхэн, баста бэрхэн, баста бэрхэн. Галаа дээр. Өвөө ардын үрд. Өвөө нь билиг авсан. Билиг авлаа. Ваа Ямар би гоё тоглоом юм буугаар бэ? тоглохгүй. Би жинхэнэ буугаар. Хойч. Хөш минийх үү? Гүн сейфэнд дэсэн бо хизээ авчаа энэ мог. Минийх үү? Та минийх үү? Цааш наруулнаа. Божигдоо. Яна өгшөө яах вэ? Божигдоо. Божигдоо. Өвөө божигдоо, өвөө божигдоо. Ма хурдан сейфэнд авчи. Өвөө одоо одоо яаж тоглох яаж тоглох. Миний хүү энэ бүгд дахиж битгий аваараа мэдээ. За өвөө. Өвөө ажилдаа яваад их ядарлаа. Хямнаас эргээгээ тамхилнаа, тамхилнаа, тамхил. Одоо би Өвөөгийнх нь хортой хар тамхиа миний хүү болохгүй. За за за. Өө, хөлөө нүдэ бодох уу? За тийм юугаар баг. Гутлын үдээсээр миний нүдийг боч. Үгүй яаж юм тийм. Миний нүд нь гутлын үдээс хангалттай. Ангаар юм чи. За, тааш руу. Өвөө нөө. Өвөө нөө. Үгүй. Хоол ундаа идээч ээ. Ухаан жолоогүй тоглолчих юм а энэ хоёр нэрийг. Хин бэ? Бид гурав нь байна уу? За очлоо очлоо одоохон. За сайн байцгаана уу? Сайн сайн байна. Ямар сайн хүмүүс явж явах юм? Ажил төрлөн сайн уу? За ийшээ тийшээ сууцгаа орцгоо орцгоо. Юу яах яах юм? Хүү тавиар байж байгаа дарагтаа уулзчих. Дарга нь байгаа байгаа хүүтэйгээ тоглоод байж байгаа. Аа даргаыг дуудчихгүй. За тэгье тэгье. Одоо хөшөө. Ажлынх нь нэр. Хөш миний. Ухаантай шар шүү. Миний хөө. Аа шар зөрөгтэй шар хизээ эргэлж ирсэн тэгдгүй. Сургуультай шар гэсэн хөдөг хөдөг хөдөг. Аа ухаантай шар. Хөшөө. Шар манай дайсны толын хүмүүс ороод ирсэн байна шар. Үнэр үнэр чи нохоо минь үнэрлээрэ. Үнэрлээ дурай нохоо минь. Эй ёо. Тийм инээд юмтай байна уу аа? Хөөгүй. Эмгэлэлтэй байна. Гээч юу хийж байгаа? Дарга таны нүү сугны ус юм илгэхээр битэр дагаа хүрээд ирсэн. Сад хүнийг сад хүнийг улаасан хажууд гэж хэлээд байхдаа тэрийг юм уу хаашаа. Үгүй тэрийг юм ямар содтой сод тэрийг юм уу? Үгүй сугны ус байлаа заавал тэрэгдэг хэлээ эйгүй байлаа болж байгаа. Сугны яасан гинэ? Тэгэхгүй содтой өгөн сугныхаа усыг авах юм юу сугны. Юу балаач хүнийг эйгүй яаж байгаа чи яаж байгаа ямар өөр Ямар эргээр яваа? Нөгөө байлгч болорч тугныхаа хажуу төрийг гинэ дарга. Нөгөө туган тугаад өсөж байгаа. Намайг харахаар яхаа юм сандраа бүдлээ. Нөгөө чөлөөний асуудлаар явна уу? Чөлөө өгөхгүй гэж би та бүхэн хэлсэн тийм үү? Миний хөө за за. Үгүй чи чанга дуура хүүхэд айлгачих юм аа. Эзээ юм ярьдаг нохоо байсан. За за за. Аа миний мөнх. Өө болцсон шүү миний хөө. Тусаа. Воо. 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 Хоо шарк танаг булдаг ороод ирсэн байна. Шарк. Пас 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 пас. Пас пас. Яа яасан чөлөө. Таамал. Бачээ. Булдагч зодооны нохоо байж юу шарк далуулж идэв. Шаркийг алдаг оххой. Пас пас пас. Би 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 аг нэг зодтолтож чадахгүй болдог. Тусаа. Аяа газараа. Пас багалцуут багалцуут пас пас. Багалцуут пас. Ямар эвгүй юм бэ болох юм уу дараа. За болио боли боли нүү зодтолж чаддгүй болдог нөө. Тэр цаатлах нь ямар нохоо вэ? Би юу? Тий. Хав байна. Оо, ийм хавбагтай тий. Оо биш ээ. Нөө далаа хав. Яг далаа. Хаа. Инээдэг добермен нохоо. Добермен. Би добермен орлсон болдог. Аа, таалагдгаа болчлоо. За за за. Тэнэг гөлгнөө. За миний хөө илээдэг өөр юм тоглоё Тийм ээ. За нааш нааш. Йоо. Йоо. Зэв хөөхт вэ? Муугаа доош орлоо да. Нохоо олгоод гэх. Шарик, бу шарик. Йоо дарга. Даваа галзуур шүү. Хөө ингэ нохооныхоо амьдралаас гарах юм уу? Босъё. Цэргийн нут шүү. Хэн чийж болохгүй шүү. Би хэлэхгүй. Дарга чөлөө өгвөл хэлэхгүй. Битгий барьцаалаад байгаараа. Та тэгтээ сайн янзын шарик болж шээ. Яг шээ нэрээ. Өөр юм аав ээж ер нь Солонгост ажилтдаг юм аа. Над дээр өссөн. Ер нь тэгээд өөнөрлөөр нь аж нарыгаа толгой дээрээ гаргачих болсон юм аа да. Тэгэхгүй яа. Гайтай бохоо. За за за. Чөлөөгөө яах вэ? Чөлөө өгөхгүй гэсэн тийм үү? Тэгсэн байна тийм. Англи марш. Тэгээд тэгээ. Өө, сагсан бөмбөг тоглоё өвөө. За хөшөө. Гүү чи сагсан бөмбөгөө тоглоё гинэ. Байц. Тушаал. Нэгэн шийд болоод хоёрын хөгжөө нэмж За болоод. яваа бөмбөгөө аваад ир. За миний. Өө, би кофе борайч юу. Бөмбөг аваалаа өвөө. Оо ингэ. Өө Оо ингэ бөмбөг болсон юм уу? Өө, зац. Оо яана мо дарга. Өө, дагууч оруулаа. Оо за за яана яана За, яана. шиглээ шүү. Оо амар амар. Оо за. Гол. Оо яста гоё яста гоё юм. Ахруугны паслаар ахад. Ахрууг шид. Хопа салаад оруулнаа. Амар урталаа ичихтэй. Гүүшээ. Өө, пасаа. Аа чи. Хин гараад байна. Хийгүү. Оо чи шид. Даа шид. Бөмбөг харлаа. На на на. За хоёулаа имэж хүүхдтэй киногоо үзье заа юм. Энэ одоо үхцээ. Арай л урд догсчоо. Йоо ёо ёо. Зүгээр дарга. Чи яаж байгаа? Яасан хултан зардаг юм. Энэ төмпөнд задаад ахтай яадаг юм. Эмоцсондоо болон аваа ишлээ дарга. Юу одоо юу яах вэ? Одоо волейболдох уу? Салаар. Дарга нэг маргааш нөө цэргүүд нөө нэг сагс тоглох гэсэн бөмбөг олдохгүй нэгэдсэн. Та очиод юу яагаад ихгүй ингээд ихгүй. Тэгээд би яваад очив. Бат бат яваад очив. Хей чи жоо кошо сэргийн нууц. За за. Өө хөлөө бөмбөг тоглоё. Хөлөө бөмбөг. Дарга хэвтэр өшгөлээ. Юу яа? Бөмбөг нь байхгүй байхгүй анги руу яв. За за за. За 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 дарга. Маргааш. Яана хөшөө бүх чи том хүний юм үзийгээ уйлаад. Яг зүрх дутраас өдөрлөгөө. Том хүний юм үзэж болдгоо маа миний хөө. Тэгвэл та хоёр үнсэлц. Хош хөө нэг яаж. Та тэр жижиг гэгчтэй үнсэлц. Үгүй тгий хөө үнсэлцээ. Үгүй ахан юу ахан тэр яг зүрх дутраас. Тэр нөө добермен болдогтой үнсэлцээ. Тэр чи надтай үнсэлцэх юм байгаа маа. Яг зүрх дутраас гогч дадар битүү. Хошаад гойцдог охин. Тушаалаа биелүүлээч. Хөө за унтах цаг нь олсон байна. Нэмээ тэгээ сүүгээ угаад унтъя заа юу. Маргааш зөндөө тоглоноо хоёулаа. За таагуурын хүчиндлээс та өнөөдрийг давлаа шүү дээ. Орхи. Байж. Байж. Орхи. Одоохоо. Орхи. Оо. Киногын мордонд дуусгачих юм уу? Гэрийн захирагч амарлаа. Оо. Юу юу. За за. Дахиад өөр кино байхгүй дарга. За чи унтлаа да унтлаа. За та гуравт баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Өнөөдрийн хүнд өдрийг өста та гуравтаа хамт давлаа шүү дээ. Дарга гэхдээ та ер нь анги дээрээ ч гэсэн гэртээ байгаа юм шиг ийм гоё байвал сайхан л юм байна. Хэзээ ч тэргийн хүн тийм байх ёсгүй. Гэхдээ дарга ер нь ач нар чи ер нь өвөөнрийг ер нь ийм л болох юм байна шүү. Энд таныг суугсан. Цэрэг хүн ганц удаа хийцнээсээ буцъя да. Болор чулуун 7 хоногийн чөлөө. Болор чулуун дөө. За боли сарын чөлөө. Оо яста гоё. Очили. Юу. Гоё. Анги руу марч. За тэгээ дарга. Явъя. Орхи. Маргааш орой 5 цагт манай гэрт ирээрэй. Яах юм? Маргааш цаа чи Симбагийн 3 дугаар ангийг тоглоно гэсэн. Оо би тэгвэл найдвартай Муфаса болох юм байна л та. Би бол Пумба. Очиж бэлдээ. Хөөе хөө шагаа. Аа. Нэг өтөөдөг байхгүй юу? За өтөөд хэзээч нисдэггүй шүү харин энэ. Энийг юм уу харшиж чичээ. Явъя. Хөөе. Шагаа. За би өөр юм ярьж өгье. Олон жил застав дээр хамт байхаар хамаатнаас дутуу л болчих юм да. Аргагүй дээ, аргагүй. Хүү унтчихлаа. Үгүй чи ихтэй бас арай дэндүү юм аа. Ганцын ганцын гээд бүр толгой дээрээ гаргачлаа шүү Яг дээ. дээ яг. Одоо эргэлүүлэхгүй бол хизээ эргэлүүлэх. Ирээдүйд миний хүн чинь, миний хүү чинь эх орноо манах эл цэрэг болох юм шиг дээ. За тийм дээ тий. Унтаж амрын өгшөө. Амар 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 амар.